За бүгдээрээ орой минь сайн байцгаана уу? За хэдүүлээ ярилцаад өмнөх авиа зүй гэдэг хичээл дээр юу үтсэн бэ гэдгээ жоохон ярилцаад хүмүүсээ орж ирэхийг хүлээгээд байж. За хичээлээ үзээд ойлгохгүй зүйл хэр их гарсан бэ? Даалгавраа хийж чадсан уу? За бас өгнүүдээ цээжилж байгаа юу? Гэдэг асуулт багш нь байна. За та бүхэн хариулаарай. За хүмүүсээ бүрэн орж ирэхийг хүлээгээд багш нь өмнөх хичээлээ товчхон базаад ганцхан слайдн дээр ярих гэж хичээе. За бид нэр англи хэл сурч эхэлж байгаа. Англи хэлний авиа зүй гэдэг дүрмийг сурч эхэлж байгаа. Авиа зүй гэдэг нь ерөнхийдөө үгийг хэрхэн дуудах вэ гэдэгтэй холбоотой дүрмтэй. За англи үгийг яагаад дуудах дүрмнүүд байгаад тэгээд дуудана гэдэг нь одоо бичгээсээ баг зэрэг ялгаатай зүйл байд юм бэ гэхлээр ерөнхийдөө үгнүүд маань харагдж байгаагаасаа өөрөөр уншигдаад байдаг учраас одоо дуудлага гэдэг зүйлийг давхар одоо дүрстэй нь хамт цээжлээд явж явах ёстой гэдгийг хэдүүлээ сайн ойлгосон тийм. Өөрөөр товчхон хэлэх юм бол одоо дүрс болоод дуудлага хоёр нь зөрөөд байдаг. Тэгээд яагаад зөрөөд байдаг юм бэ гэдгийг хэдүүлээ дүрм гэдэг зүйлээр тайлбарлаад байгаа гэдээ ойлгож болно гэсэн үг. За өмнөх хичээлээр бид нэр яг юуг товчхондоо ярьчихсан бэ гэхлээр за эхлээд silent үсгнүүд буюу одоо дуудагддаггүй үсгнүүд байгаад байдаг учраас үгийн одоо дүрс дуудлага хоёр зөрөөд байдаг юм аа гэдэг эхний ойлголт байсан. Тэгэхээр silent letters. За энэ дуудагддаггүй үсгтэй холбоотой за хүмүүсээс түгээмэл ирж байгаа асуултанд багш нь товчхон хариулаад өгье. Silent үсгтэй холбоотой тодорхой дүрм байдаг уу гэж асуусан. За дүрм гэхээсээ илүүтэйгээр одоо хэв шинж байдаг. Жишээлбэл одоо MB гэдэг хоёр үсэг одоо хөвчлэн ингээ хамт явж байгаа тохиолдолд би үсэг нь silent болчдог гэдэг нэг тийм хэв шинж байдаг. Тэгэхээр ингээд silent үсэг орсон үгийг цээжлэхдээ дүүл анзаараад ах хэрэгтэй гэсэн үг. Одоо тэр ямар хэв шинж тэр үгэн дотор ерөөдөө яваад байна. K үсэг N үсэг хоёр нийлжихлээрээ ихэнх тохиолдолд K нь одоо дуудагдахгүй байна гэдэг тэр хэв шинжийг одоо цээжилж явахдаа анзаараад ах хэрэгтэй гэж багш нь зөвлөж байгаа гэсэн үг. Тэгэхээр альва үгнүүдийг цээжилж явахдаа одоо тухайн үгэн дотор дуудагдахгүй байгаа үсгнүүдийг нь энэ яагаад дуудагдахгүй байна вэ гэдгийг нь одоо silent үсгтэй холбоотой тэрхүү түгээмэл тохиолдоод байгаа хэв шинжийг нь хэдүүлээ анзаараад цээжлээд ах хэрэгтэй гэсэн үг. Түүнээс бол яг хатуу ингээд дүрм гэд хэлчихээр тийм дүрм гэдэг зүйл silent үсгтэй холбоотой байхгүй гэдээ ойлгочих болно. За дараа нь CHON за chur гэх мэтчлэн эдгээр нэг юм онцлог дуудагддаг хэсэгнүүд байгаад байсан тийм. Жишээлбэл одоо CH гэдэг үсэг маань одоо 3 янзын авиа гаргаад байсан. Түгээмэл тохиолдолд буюу яг үндсэн англи үгэн дээр бол яг үндсэндээ ч гэдэг авиа гаргаад байсан. Зарим тохиолдолд К, зарим тохиолдолд иш гэдэг авиаг гаргачаад байсан. Тэр нь яагаад юм бэ гэдгийг хэдүүлээ ойлгосон. За багш нь сануулгууднаас давтаад хэлээд өгье. За тухайн үг маань яг англи үг байх юм бол ямар нэгэн өөр хэлнээс зээлж аваагүй байх юм бол CH гэдэг үсгнээс нь ч авиа гардаг шүү. Тэгээд CH-тэй нийт үгнүүдийг одоо тооцоолоод үзэх юм бол ихэнх үг нь чэгээрээ дуудагдж байгаа. Яагаад гэвэл тэр англи хэлний англи үгнүүд учраас зарим тохиолдолд одоо цөөхөн хувьтай Франц болоод грекээс одоо гаралтай зээлж авсан үгнүүд нь за грек байх юм бол К авиа гаргаад Франц байх юм бол иш авиа гаргаад иддэг гэсэн үг. Тэгэхээр зарим тохиолдолд үгийнхаа гоё ямар гаралтай үг юм бэ гэдгийг ингээд сонирхол татаад ингээд цээжлэх юм бол илүү сайн цээжилж тогтоодог тийм. Тэгэхээр бас хувь хүн өөрийнхөө онцлог тааруулаад гоё CH-тэй үгнүүдэд цээжлээд явах хэрэгтэй гэсэн үг. За өвгөн дээр болохоор ON гэдэг төгсгөлтэй одоо ийм suffixтэй үгнүүд байх юм бол on гэдэг одоо хурц авиа гарахгүй. Энэ O үсэг нь бараг л дуудагдахгүй. Жишээлбэл line гэд уншичаад байсан тийм. За дараа нь ensure гэдэг
зүйл байсан. Энэ болохоор харахад pure гэж харагдаад байгаа хэдий ч ердөөсөө Т гэдэг аваа гарахгүй шууд чэгээр sure гэж уншигдаад байсан те. Nature гэх мэтчлэн үгнүүд байсан. Тэгэхээр энэ нэг жижигхэн онцлогтой байдаг одоо өвөрмөц дуудагдаад байдаг. Энэ нэг зүйлүүдийг ойлгочих юм бол одоо таны англи үгийг зөв дуудахад одоо алхмууд чинь ойрцоо байна гэдээ ойлгож болно. За дараа нь нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Homophone, homograph гэдэг энэ хоёр ойлголт байгаа. За homophone гэдгээр хэдүүлээ мэдж байгаа. Ерөнхийдөө ижилхэн дуудагддаг үгнүүдтэй ижилхэн дуудагддаг. Өөр бичигдээд өөрөөр утга гаргадаг хэдий ч ижилхэн дуудагдаад байдаг үгнүүд байгаа. Тэгэхээр хэдүүлээ дуудлага авч үзэж байгаа учраас энэ ижил дуудагддаг үгнүүд байдаг шүү гэдгээ мэдээд бас та бүхэн цээжлэхтэй homophoны гоё чагсаалт гаргаж агаад ингээд цээжилж болно. Энэ хоёр үг адилхан дуудагддаг гэх мэтчлэн ингээд цээжлээд болно. За дараа нь homograph гэхээр за нэг адилхан дүрстэй нэг дүрснээс олон өөр янзын утганууд гардаг. За багш нь ерөнхийдөө хэлэх юм бол ихэнх үгнүүд маань homograph гэж авч үзэгддэг. Бараг л ихэнх үгнүүд буюу бүх үгнүүдийг homograph гэдээ ойлгож болно. Өөрөөр хэлбэл ганцаархнаа ганцхан утга гаргадаг үг ховор байдаг гэсэн үг. Тэгэхээр homograph гэдэг ойлголтыг маш сайн ойлгох хэрэгтэй. За тэгээ дээрэс нь хэдүүлээ үг цээжлэж явахдаа тэр homograph байдгийг мэдж байгаа юм чинь нэг үг олон утгатай гэдгийг ойлгоцсон учраас эхлээд цээжлэхдээ хамгийн гол утгыг төрүүл цээжлэх хэрэгтэй. Тэгээд дараа нь тэр нэмэлт утгуудын тэгээ яах юм орхиод явах юм уу гэж бодож иж магадгүй. Тэгээд тухайн утга бүрийг нь гарч ирэх болгонд нэмээд цээжлээд авах хэрэгтэй. Түүнээс анх цээжлэхдээ нэг үгний бүх утгын түгээ цээжлэнэ гэж юусоо бодох хэрэггүй. За энэ хараар тэмдэглэсэн байгаа хэсэг бол мэдвэл зохистой зүйлүүд гэсэн үг. Мэдж явах шаардлагатай. За тэгээд бидний өмнөх хичээлээр авч үзсэн авиазуу гэдэг хичээлийн агуулга маань яг энэ гол дөрвөн зүйлийг ерөнхийдөө агуулж ирсэн. Та бүхэн өмнө нь үзсэн учраас одоо давтаад ярьж байгаа илүү сайн ойлгох бах. Нэгдүгээрт нь бол English alphabet буюу англи хэлний цагаан толгой талаар хэдүүл авч үзсэн. Энийг товчхон ярьсан тийм. Тэр ерөнхийдөө онцлог хэд хэдэн зүйлүүд л байдаг. Цагаан толгой тэгээд энэ хоёр дахь дэд сэдвтэй харьцуулаад явал их гоё болдог. За эхлээд цагаан толгой тэгээд sound буюу аваа гэдэг ойлголт. Энэ дээр болохоор үсэг яриад байгаа. Хоёр дахь бүлэг дээр болохоор аваа гэдэг зүйл яриад байгаа. Тэгээд 26 үсэг байдаг бол ойролцоогоор 44 эсвэл 45 аваа байдаг тий. Тэгээд ингээд логиктойгоор бодоод үзэх юм бол үсэгний тооноос хамаагүй олон бараг 2 нугалсан илүү их аваа байдаг гэж юм тий. Тэгэхээр нэг үсэгнээс олон янзын аваа гараад байдаг гэсэн үг. За ихэвчлэн их шиг аваа нь олон байдаг. За гівүүлэгч үсгнээс гарч байгаа аваа гівүүлэгч аваа гэж хэлээд их шиг үсгнээс гарч байгаа аваа гих шиг аваа гэж хэлээд байгаа тийм. Тэгэхээр хэдүүлээ гівүүлэгч үсгнээс гарч байгаа аваа болохоор хэдүүлээ 20 гівүүлэгч 6 их шиг үсгтэй тийм. Тэгээд 24 гівүүлэгч аваатай гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө 4 ширхэг гівүүлэгчнээс л 2 аваа гардаг гэдээ ойлгож болно. Харин их шиг аваа бол 6хан ширхэг их шигтэй мөртлөө зөндөө олон 20 гаруй их шиг аваа байдаг тий. Тэгээ бодох юм бол ерөнхийдөө их шиг үсгийг хэрхэн зөв дуудах вэ гэдгийг маш сайн ойлгосон хүн бол үгийг зөв дуудахад нэлээд төхөн болно гэсэн. Хэдүүлээ хамгийн сүүлд өргөлттэй үе гэдэг хэсэг дээр очсон тийм өмнөх хичээл дээр тэгээ өргөлттэй үе дотор байгаа их шиг үсгийг яаж дуудах вэ гэдэг талаар ярьсан. Тэр чинь л энд яригадаад байгаа гэсэн. Өргөлттэй үе дотор байгаа их шиг үсгээ цагаан толгоогоор нь дуудах гэдэг юм уу? Цагаан толгойн бусаар нь дуудах гэдэг юм уу? Тэгээ цагаан толгойн бусаар нь дуудахдаа уртаар дуудах гэдэг юм уу? Зөөлрүүш дуудах гэдэг юм уу гэдгээ ойлгочих юм бол тэгээ бидний үгийг зөв дуудахад нэлээд ойртчин дөхчин гэж ойлгож болоод байгаа. За эхний дэд сэдв нь тэгэхээр гол ойлгох ёстой юм үсэг байсан. Дараа нь мэдээж хэрэг аваа. Тэрний дараагаар үе буюу syllable гэдэг ойлголтыг ярьж эхэлсэн тий. Тэгээ syllable гэдэг ойлголтыг хэдүүлээ яагаад ярьлаа гэхлээр нэг урт үгийг тодорхой хэд хэдэн үеүүдэд хуваагаад авч үзэж байгаа. Тэгээд тэр үеүүдээс нэг үеийг
өргөлттэй үе гэж хэлүүлээ нэрлээд байгаа. Тэгээд тэр өргөлттэй үе буюу стресс гэж хэлж байгаа тийм. Тэр өргөлтийг очоод зөв газар нь өргөж одоо тодоор дуудснаар англи хэлийг одоо зөв дуудах гээд байна. Үгийг зөв дуудах гээд байна л гэж ойлгох гэдэг юм гэсэн. Тэгэхээр үсэг гэдэг бол энэ байна тийм. Харин аваа гэдэг нь одоо энэ үсгийг яаж дуудах вэ гэдгийг аваа гэж хэлээд байгаа. За тэгээд үе гэдэг бол энэ April гэдэг одоо үгэн дотор April гэдэг хоёр үе байна гэдэг энэ үеийг хэлээд байгаа. Тэгвэл энэ хоёр үенээс нь аль нь өргөлттэй юм бэ гэдгийг энэ тусас шиг зүйлээр тэмдэглэж байгаа тийм. За дахиад нэг зүйл сануулад хэлэх юм бол одоо энэ хаалтан дотор байгаа энэ авианы тэмдэглэлийг хэдүүлээ толь бичгнээс хардаг. Тэгээд тэр толь бичгнээс хараад энийг одоо уншаад сурцсан байх юм бол одоо цаасан толийг маш сайн хэрэгжилж чаддаг болно гэсэн үг. За энэ дээдлийн зүйл бол өргөлтийг илэрхийлж байгаа тийм үү? Одоо эхний үе дээр өргөлттэй шүү. Энэ A гэдэг хэсэг дээрээ өргөлттэй шүү гэдгийг илэрхийлж байгаа. За энд байгаа цэг бол одоо үеэр тасалж өгж байгааг толь бичгийн галигны тэмдэглэгэн дээр илэрхийлсэн байгаа тийм. Тэгэхээр хэдүүлээ ерөнхийдөө ийм дөрвөн үндсэн дэд агуулгын хүрээнд аваа зүй гэдэг зүйлийг ярьж одоо хэлэлцсэн байгаа өмнөх хичээлээр. Харин дээр байгаа нэмэлт зүйлүүд бол одоо энэ дөрвөн гол зүйл дээр нэмээд мэдж байвал зохих одоо зүйлүүд гэсэн үг. За тэгээд бас зарим хүмүүсийн комментуудыг нэлээд уншсан. Тэгээд тэрэн дээр яна ямар их дүрэн бэ гэж зарим нь жоохон одоо сандарч санаа зовж магадгүй гэж дүгнээд ерөнхийдөө бол тийм тухайн дүрмнүүдийг ингээд ойлгоод нэг удаа сайхан ойлгоод автсан. Тэгээд автцсан байхад та ерөнхийдөө тухайн үг яагаад ингэж харагдаж байгаагаас өөрөөр дуудагддаг вэ гэдэг одоо зүйлээ ойлгоцсон гэсэн үг. Тэгээд үг цээжлэх болгондоо би дуудлагаа давхар цээжлэх ёстой шүү гэдгийг мэдээд авсан. Тэгээд ингээд дүрсээ цээжлээд дуудлагаа цээжлээд одоо үг цээжлэхдээ тухайн үгний дуудлага амандаа 8-аас 10 удаа давтаж хэлэх хэрэгтэй тийм. Тэгээд 8-аас 10 удаа давтцсан байгаа тохиолдолд дараа тухайн үг харагдаад уншихад одоо таны тарих хүлээж авсан мэдээллийнхаа дагуу нөгөө олон давтамжтайгаар хэлсний үр дүнд таны амнаас тухайн үгний дуудлага буруу гардаггүй гэж үзэгддэг ерөнхийдөө. Тэгэхээр олон дүрэн байна яана гэж юусоо санаа зовох хэрэггүй. Та мэдээж хэрэг сайн ойлгоод тэмдэглээд авсан бол одоо шаардлагатай үед нь сөхөөд хараад байж болно. Заавал бүгднийг цээжилжиж үгийг зөв дуудана гэж санаа зовлтгүй шүү гэж багш нь тайвшруулж хэлэх гэсэн. За тэгээ өнөөдөр хэдүүлээ одоо дэлгэрүүлж зарим нэг хэсгүүд дээр илүү дэлгэрэнгүй ярий те. За саяын төсөд байдгаа гэж хэлсэн те. Тэгээд энэ үгнүүдийг хэдүүлээ хамтдаа дуудаад үзсэн байгаа өмнөх хичээл дээр. За одоо багш нь харин шалгая. Та нар яг багштаа шалгуулж байгаа юм шиг өөрсдөө дуудаад өгөөрэй. Багш нь одоо курсороо тухайн үгэн дээр аваачингууд та бүхэн өөрсдөө дуудаарай. Мэдээж улаалгасан хэсгүүдийг дуудахгүй тэр үсэг улаалгасан үсгнүүдээс аваа гарахгүй гэдгийг ойлгож байгаа тийм. За энэ үгийг дуудаарай. За багш нь хэллээ. Artistically. Энэ хэсэг нь байхгүй юм шиг дуудаж байгаа тийм. За энийг та бүхэн өөрсдөө дуудаарай. Logically. За дараач үг дуудаарай. Musically. За дараачих өөрсдөө хэлээд дуудаарай. Physically. За дуудаарай. Critically. За энд дуудаарай. Chocolate. За дуудаарай. Broccoli. За дараач үг. Everyone. За дараачих нь vegetable. За энэ нэг урт үг байна. Хэдүүлээ хамтдаа дуудъя. За эхлээд та бүхэн өөрсдөө шууд оролдоод үзээрэй. За дүрсийг харах юм бол annihilation гэж харагдаж байна тийм үү? За тэгвэл хэдүүлээ хамтдаа дуудлагыг харъя. За эхлээд үеэр тасалчиж.
1 2 3 4 5 үетэй болгоод хасалчиж өргөлт нь эндээ байгаа шүү гэд хэлээд өгч үз тэ. Галиг нь ингэж харагддаг гэсэн. Энэ доор байгаа, энд байгаа эднүү бол тэгээ энэ өргөлт тэмдэглэж байгааг энэ доороос ингээ үеэр хуваагдаж байгаа гэсэн. Тэгэхээр энд үеэр ингээ тасалсан байна, энд тасалсан байна, энд ингээ тасалчиж тэгээ энэ нь өргөлттэй гэдгийг энд тэмдэглэсэн байна тийм үү. Тэгээ энд ингээ үеэр тасалж шүү гэдгээ. Тэгээд өөлөө өмнө нь үсгнүүдийн одоо галигны тэмдэглэлийг авчидсан. Жишээлх юм бол энэ болвол иш гэдэг аваа гаргадаг шүү гэдгээ мэдж байгаа шүү дээ тийм. За тэгвэл зөв уншия хэдүүлээ хамтдаа. За annihilation lay гэдэг дээр өргөж байгаа тийм. Annihilation. За ингээд зөв уншчихна гэсэн. Тэгэхээр зөв дуудаж сурна гэдэг нь ерөнхийдөө одоо энийг хараад зөв уншаад тэгээд тухайн үгээ цээжлэхтэй. За жишээлбэл утга нь болох дээрээ бүр мөсөн одоо устгалт ямарваа нэг юмыг бүр мөсөн устгаж үгүй болгосон тэр байдал гэж байгаа нэр үг байгаа. За тэгээд тэр утгын одоо бүр мөсөн устгалт гэдэг утгын цээжлэхтэй давхар annihilation гэдэг дуудлагын давхар цээжлэж явах хэрэгтэй гэсэн үг тийм. За хэдүүлээ гийгүүлэгч үсгнүүдээс маань одоо гийгүүлэгч авиануудыг галигны тэмдэглэгээнд яаж тэмдэглэдэг вэ гэдгээ нэг санджээ. Энтэй холбоотой бас нэлээд их асуултууд ирсэн учраас багш нэг өнөөдөр ярьж байгаа. За одоо энэ тэмдэглэгийг хараад хэдүүлээ эндээс B бидний мэддэг тийм авиа гарна гэсэн үг тийм. За энэ тэмдэглэгийг харах юм бол B гэдэг авиа гарах юм байна. Эндээс бол F үсэгний авиа гарах юм байна. Энийг харах юм бол Х гэж унших юм байна. Гэт ингээд ойлгоод явах хэрэгтэй гэсэн үг. За энэ тэмдэглэгээ болвол энэ D, Z энэ хоёр нийлсэн юм шиг. Эндээс бол одоо хатуу J гэж хэлдэг. J гэдэг авиа гарч байгаа тийм. За энэ бол мэдээж K. За энэ бол за L гэдэг авиа гаргаж байгаа тийм. M гэх мэтчлэн. За энэ бол P. За P гэрөөсөө F үсэгтэйг андуурч болохгүй шүү тийм. P гэдэг бол амаа жимэж аваад гарч байгаа P. За энэ бол Q. Q үсгийг одоо тэмдэглэгээнд Q гэж ингэж тэмдэглэдэг. Q. За энэ тэмдэглэгийг харах юм бол R буюу R гэдэг авиа гарах юм байна. Энэ тэмдэглэгийг хараад T үсэгний одоо авиа буюу T гэдэг авиаг гаргах юм байна. За энэ бол V. За энэ бол W гардаг авиа нь болохоор V, цэвэрхэн V. Энэ болохоор V. За эндээс бол мэдээж Z гэдэг авиа гарна гэдгийг мэдж байгаа тийм. За өмнөх слайдн дээр хэдүүлээ 20 гийгүүлэгч одоо байдагаас 16 ямар ч асуудалгүй уншигддаг бидний сайн мэддэг гийгүүлэгч авиануудаа давтсан гэсэн үг. За харин одоо сүүлийн 4 гийгүүлэгч авиан 2 өөр янзын одоо авиа гаргаад идэг гийгүүлэгчнүүдээ хамтдаа аваад үзье. Дахиад нэг удаа. За C гэдэг гийгүүлэгч үсэг. За зарим тохиолдолд S гэдэг авиа гаргаад, зарим тохиолдолд K гэдэг авиа гаргаад идэг. За яагаад юм бэ гэдэг хэдүүлээ дахиад тавтаад ярилцъя. Энэ E, I, Y гэдэг их шиг үсгүүдийн өмнө энэ C гэдэг гийгүүлэгч орох юм бол S авиа гаргадаг тийм. За энэ E үсэгний өмнө C үсэг байна тийм. Тэгэхээр энэ C үсэгнээс S авиа гарна гэсэн үг тийм. Cell гэх мэтчлэн. Nice. За энэ C-гээс S гарсан. Яагаад гэхээр энд E үсэг байсан тийм. За peace. Эндээс S гарлаа тийм. За civil. Яагаад энийг S-ээр дуудсан гэхээр энэ I үсэгний урд C байрлаад байгаа учраас civil. City. За circle гэх мэтчлэн. Agency, policy, currency. За энийг бас currency, бас зарим тохиолдолд currency гэж хэлдэг.
За тэгэхээр гол дүрм нь ерөөсөө л энэ ахын те. Энэ C гэдэг үсэг нь C гэдэг гүйгүүлэгч үсэг нь энэ гурван ишиг үсэгний өмнө байгаа тохиолдолд is гэдэг авиа гаргаад байдаг юм байна гэдгийг ойлгочлоо. За бусад бүх тохиолдолд одоо K гэдэг авиа гаргаж байгаа гэж ойлгож байгаа тийм. За бусад бүх тохиолдолд гэдэг нь ерөнхийдөө одоо энэ гурван ишиг үсгнээс бусад бүх тохиолдолд гэсэн. Тэгэхээр үлдсэн гурван ишиг үсэг A, O, U гэдэг гурван ишиг үсгний өмнө C байх юм бол K авиа гаргаж байгаа. За тэгээ бусад бүх тохиолдолд гэдэгт нь бас бусад гийгүүлэгч үсэгний өмнө C үсэг байрлах юм бол consonant гэдэг нь гийгүүлэгч ялж байгаа тийм. Бусад гийгүүлэгч үсэгний өмнө C үсэг байрлах юм бол бас K авиа гарна шүү гэдгийг хэлж байгаа гэсэн үг. За жишээ өгнүүдийг хэдүүлээ харъя. Can, cat, scan дандаа K авиа гараад байгаа. Corn, cook, cool гэх мэтчлэн. Cut, cup, curve, act, neck, actor гэх мэтчлэн. За тэгэхээр C гэдэг үсгнээс хоёрхан янз авиа гардаг гэсэн. За дараагийн гийгүүлэгч үсэг буюу G гэдэг гийгүүлэгч үсэг. За энэ бол хэдүүлээ J авианы тэмдэглэгээ шүү. Одоо чанга хатуу J авианы тэмдэглэгийг би ойлгож байгаа тийм. За энэ бол G авианы тэмдэглэгээ. Тэгэхээр энэ тохиолдолд G үсгнээс J авиа гараад энэ тохиолдолд G гэдэг авиа гардаг гэсэн. За тэгэхээр мөн адилхан өмнөхтэйгээ адилхан зарчимтай явна гэсэн. E, I, Y гэдэг гурван ишиг үсгний өмнө хэрвээ G үсэг байх юм бол J авиа гаргаж байгаа гэсэн. Cage гэдэг эндээс J авиа гарч байгаа. Яагаад вэ гэхээр энэ E гэдэг ишиг үсгний өмнө G үсэг байгаа учраас. Page, edge, за origin, logical, energy, strategy, psychology гэх мэтчлэн. За бусад бүх тохиолдолд буюу A, O, U шиг үсгүүдийн өмнө за эсвэл өөр нэгэн гийгүүлэгч үсгний өмнө G үсэг байрласан байх юм бол G гэдэг авиа гаргана гэсэн. За organ, obligation за эндээс G гэдэг авиа гараад байна те. Эндээс бас G. За gold G авиа гараад байна. Good, logo, wake. За энийг сонин уншигдчихлаа тий. За хэдүүлээ энэ үгэн дээр жоох ярилцъя. Энэ үгийг за харахад wagyu гэж биччих тийм үү. Тэгээ уншихдаа wake гэдээ уншчихлаа. Яасан бэ гэсэн чинь энэ үгийг харах юм бол нэг үгтэй үг байгаа байхгүй юу? За тэгээд ерөнхийдөө бол нэг үгтэй үгэн дотор байгаа ишиг үсгнүүдийн зөвхөн эхний ишиг үсгийг уншиж шүү гэж дүрм байгаа гэсэн тий. За тэгээд тэр дундаа нэг үетэй үг маань өөрөө задгай үетэй байна уу, битүү үетэй юу гэдгийг харна. Задгай байгаа учраас одоо тэр дуудагдж байгаа ишиг үсэг маань цагаан толгоогоор буюу A гэдэг авиа гаргаж байгаа тийм. Тэгээд уншихдаа wake гэж уншиж байгаа гэсэн. За argument, guidance. За guidance гэдэг гэхгүй штэ манайха. За энэ юу үсэг болвол silent үсэг болоод явчихж байгаа гэсэн. Guidance гэдэг уншиж байгаа. За gray, glue, grass гэх мэтчлэн унших нэ. За дараагийн гүйгүүлэгч үсэг буюу X гэдэг үсэг яаж уншигддаг вэ гэдгээд хамт харъя. За эхний тохиолдолд энд нэг юм хэм маяг байгаа тийм үү. Ийм бүтэцтэй үгнүүд ерөнхийдөө байдаг гэсэн үг. Англи хэлэнд хид хідэн ийм үгнүүд байдаг. И үсэг, тэгээд X үсэг, тэгээд хойноос нь ямарваа нэгэн гişиг үсэг. Ийм бүтэцтэй үгний энэ X энд байгаа X үсгнээс нь X, GZ, X гэдэг авиа гарнаа гэж өмнөх хичээлдэр ярьсан. Тэгээд хэдүүлээ хамт уншаад үзье. Энд байгаа энэ X үсгнүүдээс бүгднгээс нь X гэдэг авиа гараад байгаа тийм. Exact, exact.
За багшаа дагаад уншаад байгаарай. Examiner, examiner, examination, exotic, exhausted. За энээс бусад бүх тохиолдолд X гэдэг гүйвэлэгчээс цэвэрхэн өөрийнх нь одоо X гэдэг авиан гарна тий. X. За next galaxy, extra, expect, maximize гэх мэтчлэн. За энэ бол харьцангуй амархан байна тий. За S гэдэг гүйвэлэгч үсгнээс ерөнхийдөө 3 янзын авиа гардаг гэсэн үг. За гэхдээ гайгүй ерөнхийдөө зарчмыг ойлгочвол их амархан. За эхний тохиолдолд буюу 1 болоод 2 дахь тохиолдолд зарчим нь адилхан. Хэрвээ одоо S гэдэг гүйвэлэгч үсэг маань 2 эгшиг үсэгний голд байрлаж явах юм бол нэг бол Z гэдэг авиа гаргаад за нөгөө тохиолдолд энэ бол одоо зөөлөн J гэдэг авиа тий. J энэ бол Z энэ харин зөөлөн J гэдэг авиа. Зөөлөн J гэдгийг анхаарах хэрэгтэй тий. За because Z гэдэг авиа гараад байгаа. За багшаага дагаад хэлэхээр энд байгаа S үсгнээс дандаа Z гэдэг авиа гарах нь position, easy, those, lose. За эндээс ерөнхийдөө 2 ширхэг гişиг үсгийн голд байгаа S гүйвэлэгчээс зөөлөн J гэдэг авиа гарч болно тий. За энэ жишээнүүд нь байна. За багшаага дагаад хэлээрэй. Usual зөөлөн маш зөөлөн J авиа гарч байна тий. Usually. За treasure, exposure, pleasure, leisure. За бусад бүх тохиолдолд ерөнхийдөө 2 гишигний голд явахгүй болвол тэрнээс бусад бүх тохиолдолд is авиа гарч байгаа тийм. Sun, sea, soil, strange, suitable, estimate. За ингээд ерөнхийдөө гүйвэлэгч авиануудаа давтчихлаа. За ийшээ орохоос өмнө хэдүүлээ дахиад гүйвэлэгч авиа дээр нэмж ойлгох ёстой зүйлүүд нь хам гүйвэлэгч гэдэг ойлголтууд байдаг тийм үү. За тэрнээс за хамгийн түгээмэл хүмүүсийн одоо алдах магадлал өндөртэй байдаг нь pH одоо phone гэхэд орж байгаа, утас гэхэд орж байгаа pH хоёрыг нийлүүлээд тэндээс F гэдэг авиа гардаг шүү гэдгээс санах хэрэгтэй. За ягаад энийг ингэж хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөдөө хам гүйвэлэгч гэдэг нь 2 ба түүнээс дээш 2 эсвэл 3 гүйвэлэгч нийлээд хамтдаа нэг авиа гаргаж байгааг хэлж байгаа тийм үү. За тэр нь бас зарим тохиолдолд бас хаялан үсэг тэг илүү давхцаад байдаг гэж бас ойлгож болно. Одоо өөрөөр хэлэх юм бол 2 гүйвэлэгч нийлж байгаад аль нэг нь дуудагдаад нөгөөх нь дуудахгүй байгаа тохиолдолд тэрийг хаялан үсэг гэдээ ойлгосон ч болно. За эсвэл хам гүйвэлэгч гэдээ ойлгосон ч болно гэсэн үг тийм. За дараа нь эгшиг авиа гэдэг зүйлүүд байгаа. Биднэрт 6 эгшиг үсэг байдаг. Харин маш олон эгшиг авианууд байдаг тийм үү. За одоо хамгийн түгээмэл одоо гарч ирдэг эгшиг авианууд нь гэсэн үг. За ерөөхдөө эгшиг үсгийг дотор нь одоо дуудахдаа одоо A гэдэг эгшиг үсгийг цагаан толгойн дуудлага, цагаан толгойн бус дуудлага гэж ангилаад байгаа тийм дуудлагыг нь саундыг нь. За жишээлбэл A гэдэг эгшиг үсгний цагаан толгойн дуудлага бол мэдээж A. За харин цагаан толгойн бусаараа болвол А эсвэл О гэж дуудагдаад байгаа тийм. А эсвэл О. За E
бид нэр уншихдаа шууд уншиж байгаа хэлбэрийг маань цагаан толгой гэж хэлээд байгаа. Жишээлбэл A, E, I, O, U, Y ингэж дуудаад байгаагаа цагаан толгойн дуудлага гэж хэлээд байгаа. Харин шууд харагдаж байгааг нь хараад А, Э, И, О, за О эсвэл А эсвэл за И эсвэл I гэж дуудаад байгаагаа цагаан толгойн бус гэж хэлээд байгаа тийм. За тэгэхээр энэ багшийнх нь улайлгцсан болов ерөнхийдөө цагаан толгой дуудлагна гэсэн үг. За энд явж ирсэн те. Цагаан толгойн дуудлага нь бол E, цагаан толгойн бус дуудлага нь бол E. За эднэрийг бид нэр хаана олж харах вэ? Ерөнхийдөө толь бичигний галигны тэмдэглэгээ гэдэг хэсэг дээр одоо энэ тэмдэглэгдсэн зүйлүүдийг хоёр хаалтны дунд олж хардаг тийм. Тэгэхээр тэрийг хараад уншаад явчихнаа гэсэн үг. За I үсэг цагаан толгойн дуудлага нь мэдээж I, цагаан толгойн бус дуудлага нь E. O үсэг цагаан толгойн дуудлага нь яг дуудагдж байгаагаараа O, цагаан толгойн бус дуудлага нь O. Энэ буруу тийшээ хартсан эс үсэг шиг зүйлийг O гэж уншдаг гэсэн үг тийм. За U үсэгний цагаан толгойн дуудлага бол U, цагаан толгойн бус дуудлага нь A гэсэн. За Y бол ихшигч болдог, гүйвлэгч болдог гэсэн үг тийм. За Y гэдэг үсэг нь ихшиг үсэгний үгээр орж байгаа тохиолдолд заримдаа I гэж дуудагддаг, заримдаа зүгээр E гэж дуудагдчихдаг. За I жишээлбэл за my гэх мэтчлэн тийм. За fly, cry гэх мэтчлэн. За энэ дээр жишээлбэл baby гэх мэтчлэн. За харин энэ юу вэ гэхээр гүйвлэгч үсгээр орж байгаа тохиолдолд е гэж уншвал болно. Ерөнхийдөө yes, yet гэхэд одоо е гэдэг гүйвлэгч үсгээр орж байгаа тохиолдолд тэр авианыхын тэмдэглэгээ. За жишээн дээр хэдүүлээ маш сайн одоо ойлгох хэрэгтэй. За энэ багныг хэдүүлээ хардаа. Одоо хэдүүлээ их шиг үсгийг яаж дуудах вэ гэдэг дээр илүү төвлөрч ярьж байгаа гэсэн үг. Энэ нэг үедээ үгэн дотор байгаа их шиг үсгийг яаж дуудах вэ? Нэг үедээ үг гэдэг маань өөрөө өргөлттэй үе тийм үү? Ганцхан үедээ учраас тухайн ганцхан үе нь одоо өөрөө өргөлттэй үе. Тэгэхээр тэрэн дотор байгаа их шиг үсэг маань яаж дуудагдах вэ гэдгийг хэдүүлээ дахиад саная. Энийг харах юм бол дандаа гүйвлэгчээр төгссөн багаз. Тэгэхээр битүү үе гэж хэлж байгаа. Битүү үе дотор байгаа ямарваа нэгэн одоо их шиг үсэг болвол цагаан толгойн бус дуудлагаараа дуудагдаж байгаа. За харин энийг харъя да. Дахиад дандаа нэг үетэй үгнүүд байгаа. Тэгээд тухайн нэг үе маань өөрөө өргөлттэй үе гэсэн. Тэгээд төгсгөлийг харсан чинь дандаа ихшгээр төгссөн буюу E гэдэг их шиг үсгээр төгссөн байна те. Тэгэхээр задгаа үе гэсэн. Тэгээд хэдүүлээ нэг зүйлийг санах хэрэгтэй. Энэ нэг үетэй үг дотор байгаа ингээд нэг хоёр их шиг байна тийм үү? Энэ хоёр их шигний зөвхөн эхний их шиг нь дуудагддаг гэсэн. Энэ бол дуудагдахгүй. За дахиад татаад хэлье. Нэг үе дотор байгаа зөвхөн эхний их шиг үсгэл дуудагддаг. Хоёр эсвэл гурван их шиг үсэг байх юм бол тэр сүүлийн их шиг үсгнүүдээс аваа гардаггүй гэсэн. За тэгээд англи үгнүүдийг ер нь анзаараад ах юм бол тэр нэг үений одоо нэг үеийн дотор байгаа хоёр дахь их шиг үсэг нь хөвчлэн И үсэг байгаад байдیں۔ Тэгэхээр энэ сүүлийн энэ үдэн дандаа аваа гаргадаггүй гэж ойлгоход болно тий. За тэгээд энэ дуудагдж байгаа эхний их шиг үсгнүүд маань ерөнхийдөө задгаа үе дотор байгаа учраас цагаан толгойн дуудлагаараа дуудагдана гэдгээ санах хэрэгтэй. За хэдүүлээ харьцуулаад дуудаад үзье. Энэ баг нь бол битүү үе байгаа учраас цагаан толгойн бусаар дуудагдана тий. Энэ баг нь бол задгаа үе байгаа учраас цагаан толгойн дуудлагаар дуудагдана. Юунд тэгж дуудагдах гэдэг байгаа юм манайхаа. Дотор нь байгаа их шиг үсэг тий. За plan шууд агаар дуудагдчихлаа тий. Plane A гэдэг агаар гараад шүү дээ. Plan, plane. Team, time. Энд бол зүгээр E, энд бол I гэжтэй тий. Team, time. Cup, cape. Cup гэж зүгээр агаар дуудчихлаа. Энд бол cape гэд эндээс
A гэдэг цагаан толгойн дуудлага нь гарчлаа. За hop, hope. Hope. Энэ дээр болохоор O гэдэг аваа гарчлаа. Энэ дээр бол зүгээр O. За tap, tube. U үсэгний цагаан толгойн дуудлага нь U, цагаан толгойн бус нь A тий. Tap, tube. Beat, bite. Игээр А-яар дуудагдчихлаа. Cut, cute. За энэ адилхан жишээ явж байна тий. Rip, ripe гэх мэтчлээ. За тэгэхээр энэ үгнүүдээ хэдүүл боломжтой бол тэмдэглэж авч агаад ойлгох хэрэгтэй тий. Битүү үе дотор байгаа үргэлжтэй үеэ битүү залгаа гэж хуваагаад байгаа хэрэгтэй тий. Тэр тухайн үргэлжтэй үеийн хэрвээ битүү үе байх юм бол тэрэн дотор байгаа их үсэг маань цагаан толгойн бусаар дуудагдана. За хэрвээ задгаа үе байх юм бол тэрэн дотор байгаа их үсэг маань цагаан толгойн дуудлагаар дуудагдана. За энэтэй холбоотой багш нэг асуултуудад хариулъя. Энэ хичээлд саяны энэ хэсэгтэй холбоотой асуултууд гарч ирсэн. За хэдүүлээ нэг урт үгийг дотор нь үеүүдэд хуваагаад тухайн үг маань тэр олон үеүүдээс нэг үеийн л өргөлттэй бусад үеинүүд маань өргөлдөхгүй гэж үзнэтэй. Тэгэхээр тэр өргөлттэй үеийг хэрхэн дуудах вэ гэдгийг хэдүүл ойлгохдоо тэрийг өргөлттэй үеийг дотор нь дөрвөн хэлбэр болгож хувааж агаад одоо яриаж авсан. Эхний үе нь болохоор задгай, битүү, тэгээд их шиг R, тэгээд их шиг RE гэдэг дөрвөн хэлбэр хуваацсан тийм. Харин хэдүүлээ юуг тэрэн дунд орхигдууллаа. Өргөлтгүй үеүдээ тэгвэл яаж дуудах юм бэ гэдэг асуулт гарч ирсэн гэсэн үг. Тэгэхээр өмнөх хичээлдэр бас ийм асуулт гарч ирсэн. За тэгэхээр багш нь хариулъя. Өргөлтгүй үеүүд дотор байгаа их шиг үсгүүдээ цагаан толгойн бус дуудлагаар нь дуудана. Тэ? Өргөлтгүй үеү дотор байгаа их шиг үсгүүдээ ерөнхийдөө цагаан толгойн бус дуудлагаар дуудана. За энэ дээр нэмээд дахиад нэг асуулт гарч ирсэн нь юу вэ гэхлээр за мэдээж өргөлттэй үе дотор байгаа их шиг R эсвэл их шиг RE буюу 3 4-р хэлбэрт байгаа одоо их шиг үсгийг хэдүүлээд зөөлрүүл дуудана эсвэл уртаар дуудана гэдээ ярьсан шүү дээ. Тэгвэл зөөлрүүлж уртаар дуудахдаа цагаан толгоогоор нь дуудах юм уу, цагаан толгойн бусаар нь дуудах юм уу гэдэг асуулт гарч ирж байгаа. Ерөнхийдөө бол цагаан толгойн бус дуудлагаараа дуудагдана гэж ойлгочвол болно гэсэн үг. За багш нь сая болохоор одоо яг онцлог хүмүүсийн асуугаад байсан асуултуудад хариулаад явлаа. За хэдүүлээ нэг ижилхэн харагдаад байдаг, гутхан дээр нь андуурагдаад байдаг нэг юм дуудлаган дээрээ бас андуурагдаад байдаг үгнүүдийг одоо тодорхой хэдэн жишээ үгнүүдийг хамт дуудаад явъя гэсэн үг. За энэ 3 төстэй үг байна тийм үү? За эхлээд тэгэхээр хэдүүлээ өнөөдөр энэ 3 үгний дуудлагын хамт давтъя. За бас утгын хамт давтъя гэсэн үг. Тэгээ яаж ялгадсан бэ? Дуудлаганд нь ямар ялгаад байгаа юм бэ гэдгийг нь харъя. За эхнийх нь quit. За багш нь яагаад quit гэж уншсан бэ гэсэн чинь энийг харж агаад уншчихлаа. Quit. За энэ үгийн утга нь болохоор to stop doing something гэсэн үг. Ямар нэгэн зүйлийг хийхээ болох, зогсоох гэсэн утгатай. Тэгээд үгсэн аймгийнхаа хувьд энэ үг бол үйл үг болж өгдөг. За дуудлага нь бол quit гэж хэлсэн тийм. За жишээ өгүүлбэрийг хамт дуудаад үзье. I quit smoking. I quit smoking. За би тамхи татгаа зогсоочихсон гэж зогсоосон. За quit wasting my time. Миний цагийг үрхээ болооч ээ. Одоо зогсоогооч ээ гэж юм тийм. Тэгэхээр энэ үгийг бол эхний энэ үгийг болохоор quit гэж уншиж байгаа. Quit. За хоёр дахь үг. За хоёр дахь үгээ хэдүүлээ галгийн нэглээ харах юм бол энэ доор нь бол үеэр таслаад өгсөн байна тийм. Тэгэхээр ямар тач хоёр үетэй болоод гарчлаа. За хоёр үетэй урдаа өргөлттэй гэдгийг эндээс харчлаа. Тэгэхээр унши хэдүүл хамтдаа. Quiet. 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 Гэвь хоёр үетэй болоод уншчлаа тийм. За энэ болохоор үгсэн аймгийнхаа хувьд ерөнхийдөө тэмдэг нэр болж өгч байгаа. За чимээгүй гэсэн үг. Making very little noise гэж юм тийм. Маш бага дуу чимээ гаргах буюу чимээгүй гэдэг утгатай тэмдэг нэрийн үгээр орж байгаа гэсэн үг. За please be quiet.
За it's so quiet without the kids here. За хүүхдүүд энд байхгүй бол үнэхээр чимээгүй байдгаа гэж юм те. Эхнийх нь болохоор please be quiet гэхээр чимээгүй байгаад өгөхгүй юу гэж. За дараагийн үг нь болохоор за галгийг харсан чинь нэг үедээ үг байна те. Тэгэхээр шууд quiet. Quiet. За quiet гэдэг нь ерөнхийдөө маш гэвэл их тохиромжтой. Very гэдэг үг. She's quite pretty. Тэр эмэгтэй үнэхээр хөөрхөн. He's quite tall. Тэр эмэгтэй үнэхээр өндөр гэж. Үнэхээр маш одоо ирчимжүүлж өгч байгаа. Үгсийн аймгийнхаа хувьд одоо дайвар үг болдог гэсэн үг. Дайвар үг. За энэ багшийн хэлээд байгаа үгсийн аймаг буюу үйл үг, тэмдэг нэр, дайвар үг гэдэг байгаа хэдүүлээ үгзүү гэдэг хичээлээс дараагийн хичээлээс эхлээд илүү нарийн дэлгэрэнгүй үзээд явна тий. Тэгэхээр энэ гурван үгийг утгамж ялгаатай, дуулгамж ялгаатай сайн хооронд нь ялгаж сурах хэрэгтэй. Quit, quiet, quiet. За. Stress гэдэг нь өргөлт гэж байгаа тий. За хэдүүлээ тэгвэл нэг сонирхолтой өргөлттэй холбоотой нэг сонирхолтой юм харъя. За энэ decrease гэдэг үг байна. Энэ бас decrease гэж байна. Тэгсэн чинь хойно нь тэмдэглэхдээ noun нэр үгээр тэмдэглэж, хойно нь verb буюу үйл үгээр тэмдэглэж. За тэгсэн чинь нэг язгууртай, ижилхэн утгатай үг маань нэр үг болохоор өргөлт нь урдаа гараад ирдэг. Үйл үг болохоор өргөлт нь хойно гараад ирдэг. За тэгэхээр иймэрхүү жижиг сажиг гоё дитейлүүдийг хүртэл гоё маш нарийн гоё зэгцтэй сураад явах хэрэгтэй гэсэн үг. За хэдүүлээ хамтдаа дуудаад явъя гэсэн үг. За урдаа өргөлтөд дуудах юм бол decrease, decrease. D дээр нь өргөөд байна тийм үү? За хойно өргөлтөд decrease, decrease. Crease гэдэг хэсэг дээр нь өргөөд байна тийм. Тэгээд decrease гэдэг урдаа өргөлтөд дуудчих юм бол нэр үг буюу бууралт гэдэг нэр үг болчихно гэсэн үг. Харин decrease гэдэг хойно өргөлтөд дуудах юм бол үйл үг буюу одоо буурах гэдэг үйл үг болно гэсэн үг. За яг ижилхэн одоо нэр үг болохоор өргөлтөө урдаа авчдаг, үйл үг болохоор өргөлтөө хойно авчдаг. Дахиад нэг гоё гоё жишээнүүд байна. Хэдүүлээ хамт багшигаа дагаад удаад байгаарай. За энийг харъя. Урд нь өргөлтөд дуудаа тий. Increase, increase. Урдаа өргөж байна тий. За increase, increase. Хойно өргөж шилээд байна. Эхний ээжинд өргөлтөө хэдүүлээ зөв ааж дуудахдаа тухайн хэсгээ одоо тод чанга хэл гэж хичээх хэрэгтэй. Бусад үлдсэн хэсгээ жоохон хурдан ааж өгөх гэсэн үг. За урдаа өргөлттэй in white ингээд татаад авах хэрэгтэй гэсэн үг. За энийг одоо хойно өргөлтөд дуудах юм бол in white. White дээр нь илүү тод. Энэ дээр бол багш нь white-ийг тод хэлэхгүй байсан шүү дээ. In white гэх. За өргөлт гэдэг дээр ерөөсөө тэр чанга дуудах, сул дуудах маань ерөөсөө хамаарахгүй шүү дээ. Харин тод дуудах, бүдэг дуудах гэдэг талаар яриад байгаа гэсэн үг. За урдаа өргөлттэй record. За хойно өргөлттэй record. За энд бол одоо урьж байгаа үйл явдал буюу одоо урилга гэх мэтчлэн одоо урилт гэдэг нэр үг болчихлоо. За энд бол урих гэдэг үйл үг болсон гэсэн үг. За record гэдэг урдаа үргэлттэй нэр үг буюу одоо тэмдэглэл одоо ямар нэгэн дуу хураасан тэр тэмдэглэж бичиж авсан зүйлийг хэлж байгаа. За record гэдэг хойно өргөд хэлчих юм бол одоо тэр үйл үг нь буюу дуу хураа эсвэл тэмдэглэх гэдэг үйл үг болж байгаа гэсэн үг. За тэгэхээр ингээд ижилхэн язгуур үндэстэй, ижилхэн утгатай үгэн дээр зөвхөн үгсийн аймаг гэдэг одоо хэсэг өөрчлөгдөхөд л өргөлт нь өөр болоод болдог гэсэн үг тийм. Тэгэхээр хэдүүлээ дахиад хэд хэдэн сонирхолтой жишээн дээр хамтдаа ярилцъя. За эхлээд хэдүүлээ өөрсдөө оролдоод үзье. За оролдоод үзээрэй. Энэ 3 үг байна.
За 3 үгний маань язгуур нь адилхан байна тийм үү? Ерөнхийдөө л гэрэл зурагтай холбоотой л үгнүүд байгаа байна. Утгын багш нь хонь гаргаад ирсэн байна. За өөрсдөө нэг оролдоод үзсэн үү? Зөв уншихын тулд хэдүүлээ одоо тэр өргөлттэй хэсгээ яаж олох вэ гэдгээ толь бичгээ хэрхэн ашиглах вэ гэдгээ ойлгосон шүү дээ. Тэрэн дээрээ нэмээд одоо тэр хэсгээ илүү тод хилээд үзээд байх хэрэгтэй гэсэн үг. За багштай хамт хэлье. Photography. Phog гэдэг хэсэг дээр өргөж хэлээд байна шүү дээ. Photography. Photography гэдэг хэсгийг маш хурдан одоо бүдэг хэлээд байна тийм үү? Phog гэдгийг яг өргөж хэлээд байгаа. Photography. За харин одоо энэ дээр бол энд нь өргөөрэй гэж хэлчихэж. Photograph. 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 Photograph гэдэг хэсгээ бүдэг хэлээд шүү дээ. За энэ дээр дээдлийн үгтэйгээ адилхан газар өргөлт байна тийм. Photographer. Photographer. Photography, photograph гэдэг ижилхэн язгууртай үгний өргөлт нь өөр учраас гэж өөрсдөө байна. За жишээлбэл энэ үгийг ихэнх хүмүүс одоо буруудаад байдаг байхгүй юу? Жишээлбэл яаж бурууддаг вэ гэхээр photography гэж хэлээд байдаг гэсэн үг. Тэгвэл одоо буруудаад тийм гэсэн. Ерөнхийдөө хэлж байгааг чинь хүмүүс насад ойлгомжтой гэхдээ өргөлдөө буруу газраад байдаг. Тэгэхээр photography гэдэг talk гэдэг дээр өргөөд байх юм бол зөвөө л гэсэн үг. За дараагийн жишээг өөрсдөө хэлээд оролдоод үзье. За энэ 3 үгийг язгуур нь адилхан 3 үг байна. Өргөлтийг зөв газар дуутгаж хичээгээд үзээрэй. За хичээж үзэхийн тулд мэдээж хэрэг тухайн хэсэг дээр буюу улаалгацсан өргөлттэй хэсгээ тод бусад үгнүүдээсээ тод хэлгэж үзнэ. Geography. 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 Ог дээр яг ог өргөж гаргаж ирээд шүү дээ. Geography. Graph дээр өргөжлөө шүү дээ. Geography. За, geographer. Geographer. Их мэдчихлээ. За, geography гингүүд газар зүй болоод geographic болонгууд газар зүйн гэд тэмдэг нэр болоод за, geographer газар зүйч буюу одоо тэр хүнийг нэлээ авчлаа тий. Дахиад нэр үг болчихлоо гэсэн. За, дахиад нэг жишээ байна. За эдийн засаг гэхээр яадаг юм бэ? Хэдүүлээ хамт хэлээд үзээрэй. Эхний үгийг өөрсдөө хэлээд үзээрэй. Con дээр өргөж хэлэх хэрэгтэй те. Economy. Economy. За эдийн засгийн гэх тэмдэг нэр болохоор ном гэдэг хэсэг дээр өргөх юм байна. Economic. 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 За эдийн засагч гэд хүн болчих дээр яадаг. Economist. Economist. За өөрсдөө ингээд өргөлтийг хэлж үзээд давтаад байх хэрэгтэй гэсэн. За дахиад жишээ байна. Ер нь жилхэн төрлийн жишээнүүд яваад байна те. За хамт хийгээд үзье. За эхний ээлжинд буюу нампар гэд нэр үг байхлаарэ яадаг юм байна. Хамтдаа дуулаад үзээрэй. Biography. Biography. Og гэдэг дээр өргөж хэлээд байна те. За. Biographical. Biographical. Graph дээр өргөжлөө те. Намтрын гэд ажигтэй буюу тэмдэг нэр болдог гэсэн. За, намтарч гэдэг одоо тэр намтар бичдэг хүнийг хэлж байгаа те. Хүн болохоро за, biographer. Biographer. Дахиад нэг хэдэн үгнүүд байна. Хамтдаа өргөлтийг нь одоо зөв дуудах гэж дасгал хий. За эхний үгийг өөрсдөө улаан хэсэгт нь өргөж дуудах гэж хичээгээд үзээрэй. Өргөж дуудана гэдэг маань чанга хэлхийг хэлэхгүй байгаа тийм. Илүү тод хэлхийг ерөөхдөө хэлээд байгаа. Dramatic. На гэдэг дээр өргөөд байна. Dramatic. Dramatic. За bet гэдэг дээр өргөн. Alphabetic. Alphabetic. Artistic. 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 Artistic өргөөд байна те. Гэх мэтчлэн.
мэтчлэн ингээд зөв газараа үргэлтээ аваад дуудаад байвал бидний одоо pronunciation буюу дуудлага их гоё зөв болоод ирнэ гэсэн үг. За CH үсэгтэй холбоотой жишээг багш нь яриад өгье. За энэ үг байна дээ хэдүүлээ ache гэж байна. За энэ үг нь болохоор CH-ийг өөртөө агуулчих. За тэгээд энэ CH-нээс нь K гардаг гэсэн үг. Ache гэж уншина гэсэн үг. Тэгээд дээрэс нь homograph гэсэн үг. Өөрөөр хэлбэл өвчин гэдэг утга гаргадаг, бас өвдөх гэдэг утга гаргадаг гэсэн үг. За noun буюу нэр үг болохоор өвчин гэдэг утгатай болчдөг. За verb буюу үйл үг болохоор өвдөх гэдэг утгатай болчдгоо гэсэн үг. Ache. I have a stomach ache. За энэ дахиад CH-тэй үг гараад ирлээ тийм үү? Ходоод би одоо ходоодны өвчтэй буюу ходоод минь өвддөг гэж хэлж байгаа гэсэн үг. Ходоод гэдэг үгэнд байгаа энэ CH-ийг бас K-гаар уншдаг гэсэн үг. Stomach. За жишээ харъя. Дахиад ache явж байна те. He has a backache. Нурууны өвчтэй, нуруу нь өвддөг гэж байна те. She has a headache. Толгойн өвчтэй, толгой нь өвддөг гэж хэлж байна. My heart aches. За хардаа энэ тохиолдлуудад дандаа энэ ache гэдэг одоо үг маань нэр үгийн үгээр ороод исэн тийм үү? Backache гэхээр нэр үг болоод ache гэдэг ангаар орохоор нэр үг болоод исэн бол энэ дээр үйл үг миний зүрх өвддөг гэд үйл үгээр орсон байна гэсэн үг. My heart aches. I'm aching all over. Энэ дахиад үйл үгээр орсон байна тийм үү? Одоо миний одоо бүх газар өвдөд байна. Би одоо тэр чигтээ өвдөд байна. Ер нь би өвдөд байна гэж хэлж байна гэсэн үг тийм. За. Батлах жал маань ерөнхийдөө өндөрлөх дөхөж байна. За багш нь дахиад асуулт байна уу хараадах юм. За гол чухал одоо хүмүүсийн ойлгохгүй байсан хэсгүүд дээр ерөнхийдөө хариулсан. Тэгэхээр хэдүүлээ дахиад нэг одоо баацгаад үзье. За бид нар бол англи сурна гэдэг нь үг цээжлэх гэдэг зүйлтэй ихээхэн холбогдож байгаа. За тэгээд үг цээжлэн гэдэг нь дотроо хоёр хэсэгтэй. Нэгдүгээрт бол тухайн үгний одоо дүрсийн цээжлэх хэрэгтэй. Тэ? Дүрсийн цээжлэн. Хоёр дахь хэсэг нь мэдээж хэрэг дуудлагын цээжлэн гэсэн. Тэгэхээр хэдүүлээ дүрсийг нь бол асуудалгүй хараад шууд байгаагаар нь цээжилж байгаа шүү дээ. Тэгээд дүрсийн цээжлэн гэдэг нь юунд хэрэг болдог вэ гэхлээр за англи хэлний нөгөө дөрвөн гол чадварын унших болоод бичих гэдэг чадварт хэрэг болдог. Тэр чадваруудыг одоо гаргахад англиар бичихтэй, англиэр юм уншихдаа тухайн үгийг таньжиж болно гэсэн үг. За харин дуудлагын цээжлэнэ гэдэг маань бид нар одоо сонсох чадвар болоод ярих чадвартай шууд холбоотой. Тухайн үгнийхээ дуудлагыг мэдж байна гэдэг нь сонсоод ойлгож чадна гэсэн үг. Бас буцаагаад өөрөө зөв хэлж чадна гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө хэрвээ та ямарваа нэг үгний зөвхөн дүрсийн цээжлээд яваад ах юм бол таны одоо дөрвөн чадвараас хоёр нь хөгжөөд хоёр нь хөгжихгүй яваад байна л гэсэн. Тэгэхээр үгийн баялаг гэдэг зүйл бол одоо англи хэл сурахтай ихээхэн холбоотой. Та үг цээжлэхдээ заавал дүрсийн бас дуудлагын давхар цээжлээд явах хэрэгтэй. Яна яа цээжилнэ гэж ертөөс айх хэрэггүй. За дүрсийн цээжлэхдээ та одоо төсөөлнө үү, олон давтаж хэлнэ үү, байн гойр хойрхон давтамжтайгаар харна уу, эсвэл ямар нэг өөртөө тохиромжтой аргаар цээжилж чинь. Харин та дуудлагын цээжлэн гэдэг нь цээжлэн гэхээс илүү ерөөхдөө давтна гэдээ ойлгочод илүү амар дөө. Тухайн үгийн дуудлагыг сонсоод эсвэл галгийг нь өөрөө одоо
сурсан галигныхаа тэмдэглэгээнүүдийн тусламжтайгаар уншаад анх харахтаа тэр үгнийхээ дуудлагыг амандаа 8-аас 10 удаа давтаад хэлэх хэрэгтэй гэсэн. За жишээлбэл attention гэдэг энэ үгийг одоо сурж ийлаа гэж бодоход дотроо attention гэж давтаад авах хэрэгтэй гэсэн. За тэгээ олон давтамжтай амнаасаа тухайн үгний дуудлагыг гаргацсан байгаа тохиолдолд дараа ямар нэгэн байдлаар тухайн үгийг хэлэх одоо тохиолдол гарлаа гэхэд хизээж одоо дуудлага нь буруу таны амнаас гардаггүй гэсэн үг. За маш бага тохиолдолд олон давтсан тохиолдолд ерөнхийдөө ихэнх тохиолдолд зөв дууддаг гэсэн үг. Тэгэхээр тийм дасгалуудыг хийж явах хэрэгтэй. За тэгээд даваа зүг гэдэг хичээлийн одоо давтлах хичээл маань энэ хүрээд өндөрлж байна. За бүгдээрээ нэмж асуух зүйл байвал асуугаад лавлаад яваарай. За тэгээд гэрийн даалгавраа дараагийн үндсэн хичээл орхоос өмнө хийгээд дуусгаарай. За тэгээ холбогдох багш нар руугаа илгээх хэрэгтэй. За мэдгүй зүйл гарвал тэр дор нь асуух хэрэгтэй. За та бүхэндээ хамт маш олон багш нар хамтарч ажиллаж байгаа учраас та нарт одоо багш нар маань одоо нээлттэй туслах болно. Тэгэхээр одоо санаа зовтгүй асуух хэрэгтэй шүү. За баяртай.